хамгааллын асуудал ер нь бүхэл салбарт бол энэ даатгал ерөөсөө ингэж явахгүй байгаа энэ тогтолцооны асуудал нь юутай холбоотой юм бэ гэдэг дээр та нар ер нь бол бас нэлээд шийдэл гаргах нь бол зүйтэй байхаа гэж бодож байна. Миний ойлгож байгаагаар бол Монгол улсад бол үндсэндээ автомашины даатгал нэлээд сайн явж байгаа шүү. Тэгээ бусад өөр салбаруудад бол энэ даатгал ерөөсөө огт явагдахгүй байгаа байхгүй. Энэ юутай холбоотой юм бэ? Яг юунаас болоод ийм асуудал үүсээд байна? Тухайлах юм бол одоо энэ сая улсын хэмжээнд энэ ингэж байгаа. Энэ юу вэ? Малын одоо энэ төсчүүлсэн энэ даатгал тийм ээ. А 2006 оноос хэрэгжиж эхэлсэн юм байна гэж би ойлголоо тийм үү энэ танилцуулгад ярээс. А тэгээд 14 он гэхэд бол үндсэндээ 21 аймагт бол энэ тогтолцоонууд бол бүхэлдээ бол ингээ одоо хэр бүрэн хэрэгжсэн юм байна гэж ойлгосон. А гэтэл улсын хэмжээнд нийт малчин өрхөөс одоо даатгуулсан энэ малчин өрх 14.4% байгаа байхгүй. А нийт одоо энэ даатгалд хамрагдсан байж байгаа малын тоогоор аваад үзэх юм бол зөвхөн 8% эзэлж байна гэдэг бол энэ бол маш одоо хангалтгүй, маш чамлалтай. Энэ бол одоо бараг хин хинийхээ одоо тий ингээд ажлыг бол барсан айгу тийм үр дүнгүй тий ингээд бүтэмжгүй асуудал болж байгаа гэж бол харагдаж байна л та одоо миний хувьд тийм ээ. Тэгэхээр энэ яг одоо энэ даатгалын асуудал чи өөрөө цаашаа явахгүй байгаа асуудал нь яг юу юм бэ? Одоо энэ гишүүдийн хэлээд байгаа энэ дээрээ та нар тодорхой шийдэл гаргаач. А гэтэл яг амьдрал дээр ингээ харахлээр чинь энэ даатгалын одоо энэ эрсдлүүдэд одоо нөхөн төлбөр олгогдох эрсдлүүдийг аваад үзэх юм бол айгүй амьдралтай эрсдлүүд байгаа байхгүй тий. Тухайлах юм бол одоо зууд хавржааны одоо хүндрэлээс үүсрэх юм уу? Эсвэл өвчин эмгэг чон нохойд бариулах хулгай далдагч гэдэг юм уу? Яг одоо малчны хутган дээр үүсдэг энэ одоо гол эрсдлүүд байгаа байхгүй. А тэгсэн ирний амьдрал дээр одоо энэ олон жилийн хугацаанд энэ 10 гаруй жилийн хугацаанд энэ тогтолцоо ч өөрөө бүрэн нэвтэрч чадаагүй байна гэдэг чинь ойлгомжгүй байгаад байна. Тэгэхээр энэ дээр та нар өөрсдөө нэг тодорхой хэмжээний дүгнэлт шийдэл гаргаж тийм үү? Хууль эрх зүйн хувьд одоо эндээс ямар одоо асуудлыг одоо шийдвэрлэж ийч тийм ээ одоо ингээд юм харилцсан хаа хана одоо хэрэгцээтэй үр өгөөчтэй одоо тогтолцоо нэг шийдвэрлэх вэ гэдэг тал дээр бол анхаарал хандуулах нь чухал асуудал байна гэж бол эндээс харагдаж байна. Тэгэхээр манай яамныхан гэсэн бодлогоор хангахтай энэ асуудал дээр бол анхаарал хандуулаач гэж бол би бодож байна. За яг үнэхээр бол манай даатгалын салбарын хөгжиж байгаа орнуудынхаа түвшингээс бол 3 дахин доогор байгаа. Даатгалын гүнзгийрэлтийн түвшин бол яг одоо хөгжиж байгаа орнуудын түвшингээс 3 дахин хөгжингөө орнуудаас 10 дахин бага түвшинд байгаа. Хамгийн их одоо нэвтрэл цайтай байгаа нь чулууч ярилцлагын албан журмын даатгалын тогтолцоо явж байгаа. Энэ бол 2011 онд анх нөгөө жолооч ярилцлага албан журмын даатгалын тухай хууль хэрэгжсэнээр энэ бол нэлээд их саатлын салбарт том соёл, том эргэлтээ авчирсан юм шинжил болсон. 2014 онд малын эзэн даатгалын тухай хууль хилцэгдэж явах явцад хоёр төрлийн асуудлыг ярьсан. Тэр нь болохоор сайн дурын даатгал төр байх уу, албан журмын даатгалаар байх уу гэдэг асуудал хилцэгдэж байгаад ингээд сайн дурын үндсэн дээр малыг даатгалд хамруулах энэ тогтолцоо нь хэрэгжиж эхэлсэн юм а. За ер нь үндсэн гол шалтгаан хамрагдлалт муу байж байгааг үндсэн гол шалтгаан болвол хэд хэдэн шалтгаанууд байгаа гэж харж байгаа. Нэгдүгээрт нь яг манайх нүүдлийн мал аж ахуй суурилсан тархаа бутархаа байршилтай гэдэг утгаараа тухайн малчинд хүрх санхүүгийн үйлчлэгээний хүртээмж зэрэг шалтгаалж байгаа. Үүнийг одоо шийдэх арга замыг одоо хайж байгаа сүлд нь банкуудыг одоо даатгалын борлуулалт хийх сууг олгож ашиглаж байгаа. Өөрөлдвөл малчны зээл авах гэж байгаа хүмүүс маань очиод хөнгөлттэй зээлд хамрагдахаар болох юм бол малаан даатгуулж байгаа энэ тогтолцоо маань одоо өнөөдрийн байдлаар бол дийлэнх борлуулалт хийж байна. Өөрөлдвөл малчин малаан даатгуулах юм бол хүүний хөнгөлт аваад даатгал болон банкны зээл авах боломжийг бүрдүүлж байгаа. А даатгалын төлөөлөгч нь уламжлалт цувгийг ашиглаад явахаар зэрэг үндсэндээ бол даатгалын зардал асар өндөр гараад эхэлж байгаа. Ийм хүндрэл байгаа. А түүний дараа нь юу гэхээр зэрэг гүшүүргийн тогтолцоог бас бий болох шаардлагатай байна гэж харж байгаа. Төрөний гамболт гүшүүний дурдсанчлан ноосны олборын урамшуул болоод бусад төрлийн урамшуул хөтөлбөрүүдэд хамрагдахад малын төсөнд даатгалын тодорхой гүшүүргийг хийж өгөх юм бол бас энэ хамрагдлыг нэмэгдүүлэх боломж олцоо бүрднэ гэж харж байгаа. А мөн түнчлэн хагас жилийн мал тооллого гэдэг энэ тооллогын асуудал байна.
байгаа. А энэ бол үндсэндээ бол малын эндэгчүүлсэн даатгалын нөхөн төлбөр тооцоолоход гаргаж ашиглахаар шийдэл гаргасан энэ хагас жилийн мал тооллогыг бол хуулийн тусгаж оруулсан байгаа. Тэгэхээр хагас жилийн мал тооллого бол харамсалтай нь нийт малч өргөх 16% тооллого хийгдэж байгаа. А энэ нь болохоор заримдаа бас статистик тоо мэдээллийн хувьд бас бүрэн дүүрэн бодиттой тоон мэдээлэл төр хүрч чадахгүй байх юм эрсдэл төр тулгардаг. Ийм болохоор хагас жилийн мал тооллогын үр дүнтэй болох асуудал дээр бас анхаарлаа хандуул нөхөн төлбөрийн хүртээмж илүү нэмэгдэх боломжтой. А ер нь цаашлаад малыг бүртгэлжүүлээд эхлэх юм бол ер нь мал тооллогын асуудал бол хоёр дахь хэлжээ асуудал болох юм байна гэж бид нар харж байгаа. Өөрөөр хэлбэл малыг бүртгэлжүүлсэн тохиолдолд малын хорогдлын хэмжээ, зөөвс хорогдлын хэмжээ шууд гарна. А манай систем болохоор зэрэг малын зөөвс хорогдлын тоо гарсан тохиолдолд малчин өргөх туспорт хаан банкны дансаар дамжуулаад нөхөн төлбөрийг шууд олгодог энэ систем бол бүрэн бий болсон байгаа. Миний хувьд энэ байнгын хорооны дарагд нэг зарчмын одоо юу гэх юм санал гэх юм уу, шүүмжил гэх юм уу бас зүйлийг хэлчихье гэж бодсон шин байнгын хорооныхон. Энэ ер нь одоо юу гэх юм орж ирж байгаа энэ материал мэдээлэл танилцуулгууд бол улс орны одоо тийм ингээд маш чухал асуудлууд. Тэгээд дээрэс нь одоо бас хариуцлагатай одоо судлах ёстой. Том агуулгаар нарах юм бол баг үндэсний аюулгүй байдлын одоо тийм ингээд асуудалтай холбоотой ийм асуудлууд орж ирж байгаа ч 10-20 минутын өмнө л одоо бид нарт ингэж материал тараадаг нь бол үнэхээр хариуцлагагүй байна. Хэрэг өнөөдөр энэ яамдуудаас тийм ээ одоо энэ материалууд нэг өдрийн өмнө л одоо тийм ийм одоо ач холбогдолтой асуудлуудаар ирэхгүй байгаа тохиолдолд бол энэ асуудлыг бол хойшлуулад ч юм уу дараагийн байнгын ороогоор оруулж авах ийм одоо шаардлагатай. Тэгэхгүй бол одоо сая бүх гишүүд л хэлж байна шүү дээ. Гурван хуудсан дээр тийм ээ одоо ингэдэг энэ танилцуулга мэдээлэл явж байгаа агуулгын ч гэсэн өөрөө маш муу дутмаг шийдэлгүй саналгүй тийм ээ. Тэгээд ийм тэгээд дээрэс нь орж ирж байгаа энэ танилцуулгууд чинь бид нар ч айгүй олон ийм юун дээр материал дээр ажиллаж байгаа учраас бол үнэхээр одоо цаг хөрөлцөхгүй байна. Ийм хариуцлагатай хандах хэвээр асуудал дээр бол тун одоо хариуцлагагүй хандж байна. Тийм учраас энэ бол одоо байнгын орооныхан болон энэ дээр анхаарлаа хандуулна гэсэн гэж бол хэлий. Энэ даатгалтай холбоотой асуудал биш үү? Тийм одоо энэ сайн дурын даатгал одоо сая юу гэсэн албан журмын одоо тий даатгал гэд энэ одоо эргэцүү орчныг нь бүрдүүлэх асуудлын одоо нэг хэсэг юм болоо гэж би бас ингэж ойлгож байна л доо. Тэгэхээр яаж яна гэдэг тэгэхээр ер нь бусад өөр улс орнуудад бол энэ даатгал нийт ялангуяа эн чинь хүнсний аюулгүй байдал тийм ээ одоо хангамжтай холбоотой асуудал байгаа учраас бусад өөр улс орнуудад бол тухайлах юм бол одоо даатгалын компаниуд энэ төрийн байгууллагуудтай бол маш одоо уялдаа холбоотой ажиллаж байж өнөөдөр тийм тэгэхээр би энэ даатгалын одоо тийм энэ компаниудыг маш одоо юу гэдгийг нөгөө ингээд хоорондоо ингээд уялдаа холбоотой тийм ээ шийдэл гаргаж ирж бас төртөө ингээд уялдаа холбоогоо хангаж ажиллах нь айгүй чухал гэж үзээд байгаа юм аа. Яагаад гэж байна гэхдээ энэ хүнсийн хангамж аюулгүй байдал гэдэг чинь бол улс орны болоод одоо тийм иргэн бүрийн одоо бүрээ одоо эрүүл байлгах одоо чухал асуудал шүү дээ. Тэгэхэд энэ төр даатгалын компани хоёр хоорондоо одоо бусад өөр улс орнууд бол хамтарч ажиллаж уялдаа холбоотой хамтарч ажилласнаар энэ эрсдлийг алга болгож байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ тогтолцоог энэ хамрагдлтыг тийм ээ одоо ингээд бүрэн бий болгох махан дээрж бий болж болж гээ, тийм ээ одоо энэ хүнс ногоон дээрж хэдэг бий болж болж гээ. Ер нь даатгалын компаниуд бол одоо улс орныхоо энэ нэг ялангуяа хянан шалгах, тийм ээ одоо эсвэл одоо эрсдэлгүй одоо аюулгүй байх тал дээр бол даатгалын компаниудын үүрэг оролцоо бол маш өндөр байдаг шүү дээ. Тэгэхээр энэ талаасаа та бүгд маань одоо юу гэдгийг бас шийдлийг гаргаад тийм ээ энэ төртөө одоо хууль эрх зүйн орчныг нь бүрдүүлэх хамт